бие физиологийн ялгаатай байгалийн өгдөлдөр эрэгтэй эмэгтэй хүмүүс хамтдаа хүн төрөлхтний түүхийг бичилцэж, ололт амжилтуудыг туршиж, өнөөдөртөө залгажээ. Эмэгтэй хүн амьдралд хөг нэмж, өнгө оруулж, дунд үрийг дүүргэж оршин буйг бүтээдэг. Эмэгтэй хүн тахал өвчнөөс олон мянган хүний амийг аврах юм бүтээж, эмэгтэй хүн сансрын тойрог замыг тооцоолон, эмэгтэй хүн твийхээ хөдөөж хүн салбарыг шинжилэлд хүргэж, эмэгтэй хүн шинжлэх ухааны хоёр салбраас Нобелийн шагналыг хүртсэн анхны хүн болж чадсан юм. Эмэгтэй хүнд тохиромжгүй хүнд гэгддэг уулуурхайн салбарт тэдний хүч, манлайлал тасралтгүй өссөн. Монголын үр хажидын 15%-ийг эмэгтэйчүүд эзэлдэг болжээ. Жил ирэх тусам энэ тоосчваг үндэсний отхон уурхайнуудныг Step Gold компани удирдах албаны 90%-ийг эмэгтэйчүүд эзэлж байгаагаас харж болно. Эмэгтэй хүн бүх салбарт ажиллаж, манлайлж чадаж байна. Ирээдүйг бүтээж, энэ амьдралыг гэрэлтүүлдэг эмэгтэй хүн танд баярлалаа.